Монгол наадмын дэвжээ ариун дагшин байж Монгол түмний өв соёл, үнэт уламжлал, өнгө мөнгө, талцал хуваагдал хэн нэгэн хэсэг бүлгийн ашиг сонирхлоос ангид байх ёстойг хатуу анхааруулж байна. Төр ард түмнээс өгсөн алдар хүнд, цол чимэг, хайр хүндэтгэлийг ямагт өндөр дүргэж, нандинан хадгалж хамгаалж яваарай гэдгийг захихыг бас хүсэж байна. Ард түмнийхээ хайр хүндэтгэлийг хөсөрдүүлэн, ёс бус үйлдэл гаргаж, ёс зүйгүй авиралсан спортын шударга ёсны зарчмыг зөрчсөн нөхдүүдэд хатуу хариуцлага тооцож байхыг ард түмэн сүүлийн үед ихээхэн шаардах боллоо. Энэ хүрээнд улсын их хурл, засгийн газар, холбогдох байгууллагууд үндэсний их баяр наадмын тухай хууль болон дүрм журамд зохих өөрчлөлтүүдийг оруулах шаардлагач зүй ёсоор тавигдж байна. Энэ асуудлыг ажил хэрэг болгох ёстой. Үндэсний спортыг дэмжих асуудал дан ганц хүмүүсийн сайн дурын хүсэл сонирхол дээр тогтох учиргүй. Харин Монгол төрийн бодлогын цөмөд байж түүнийг дэмжих, хамгаалах, хөгжүүлэх чиглэлээр хамтран ажиллах ёстой юм а.